Бичлэг чинь өнөөдрийн бичлэгээр юу гэхээр би анх удаа event дээр дарж үзэх гэж байна. Тэгээ би free token-уудаа авъя. Нөгөө нэмэлт diamond recharge хийхээр нөгөө 250 diamond-аа тооцогддоггүй юм лээ. Би тэгээд дараа нь diamond авч recharge хийсэн. За, одоо ингээд нөгөө 3 хоног орж мөрөхөр нэг 3 токен өгсөн шүү дээ. Одоо нийлээд 10 токен болж байна. За, дарцгаая. Бум. You guys. Leona. Юу. Энэ coffee skin-үүд болохоор 10 даралтанд унах боломжтой. Тэгээд хамгийн их унах магадлалтай нь энэ Карина Леона гэдэг байхгүй юу? За, одоо event дарж байгаа юм чинь skin үүд бол надад харамгүй өгнөд би чи нэг skin болохоор. За, season collector 3 6 дээр эхний би ингээ. The next day. За, маргааш л болсон байна. Одоо ингээ хэрхэн хямд авах юм аа гэдэг аргыг үзэж байгаад би авахар болсон байгаа. Тэгэхээр өдөрт л дараад байна да. За, 100 diamond өрөөсөн гээд нэг хоёр free token өгч байна. За, дарцгаая. Байхгүй skin, guys. Байхгүй skin өг. No way. Наад бол хэрэггүй надад. За, одоо нөгөө нэг 250 diamond-ийн 5 free token авсан байна. Нэмэлт diamond цэвэрлж байгаад. Тэгээд 5 дарахад би одоо ингээ нөгөө нэг 10 даралт болгонд нь нэг epic skin унадаг байхгүй юу? Тэр дунд нь lucky box skin уначихаасай гэж их найдаж байна. За, nice. Байхгүй skin унаж level болоо. Time limit skin унаарай. Эсвэл дахиад нэг coffee skin унавал бүр гоё байна. За, байхгүй л skin унаж болоо. За, одоо маргааш нэг дарна. Оо, тэгэхээс өмнө одоо юу авах вэ гэдэг. Одоо би энэ coffee skin үүдээс бол би Gusion coffee нь бол аймар их мөрөөдөж байгаа. Одоо тэгээ Аврора унч бол за яахтай skin юм даа л гэж үлдээн дээ. Үлдээх яах би ямар бусд бол оруулж чадахгүй ш. Дайрот байж болж байна, Чомо байж болж байна. Гэхдээ хамгийн гол нь Gusion. Lucky Box бол Lucky Box-ос бол аль нь ч хамаагүй байсан. Унаж level. Гэхдээ энэ Fanny Man нь унчвал гоё юм тий. Энэ Deluxe skin-ээс нь болохоор Granger Lightborn уначихаасай гэж бодож байна. Тэгээ энэ Epic-үүдээс бол хамаагүй. The next day. За, одоо нэг дарна. Сүүлийн даралт нэг epic skin унана. За, time limit. За, яах вэ? Байхгүй л skin да. Layla Saber skin. За. 3 дээр унаж явах юм. За, энэ 9 дээр унах болон за дараагийн phase дээр уулзацгаая. Тэр хүртэл бичлэг байхгүй. Өө, энэ чи 250 diamond хүрсэн гээ 2 токен өгч байгаа юм шүү дээ. За, илүү байхгүй. Байхгүй skin. За, дараагийн phase. За, одоо ингээ хоёр дахь phase болсон байна. Дахиад нэмэлт diamond авагдаагүй. Гэхдээ би дараа нь diamond дахиад цэнэглэж байгаа авчна. За, долоо дарах юм байна. Let's go. За, nice. Дахиад дарсан. Arrival token. Дахиад дарсан. Лапугийн normal free token болсон. Өө, ашгүй, миний нэг гоё харагдаад байдаг юм уналаа. Blue-гийн normal болж гин. Байхгүй skin бол болж гин. За, энэ potion байсан ч болно. Яагаад гэвэл би legend skin бас авах гэж үзэн шүү дээ. Тэгэхэд маш их тус ирвэл. Йоо, bad skin уналаа. No way. Йоо, за. Йоо, за яах вэ? Гэтэл авнаа, би шарандаа авна. За, 100 diamond хүрсэн хоёр токен. Алив basic skin унаад надад free token өгөөч. Оо, юмд free token болт юм уу? За шүү дээ. Болдгоо юм. За, одоо 6 дарна.. За, одоо дахиад нэг дайн дээр дарна. За, болж гинэ, болж гинэ байдаг үсгийн. Кофраг normal. За. За, одоо дахиад хоёр даралт. Тэгээд долоон даралт. Тэгэл гурав дахиад дарчих юм бол дахиад бинго. 9 дээр унах юм бол би амжилтаа авч чадна. Дахиад өөр газар унах юм бол fuck. Би бараг авч чадахгүй болчихно. За, одоо дахиад diamond recharge хийжлээ. За, одоо миний адал мэдэндээ 3 дараа шууд бинго. Хойш нөгөө юм уначихлаа. За, алив. Баксагийн special уу? Special шүү байна. What the fuck, энэ артлан яач юм? Аа, season collector-ын нэг болсон юм байна. Yo, guys. Nice. Ямар кофе бэ? Гүсэн. Oh fuck. За, яах вэ? Тэгтэл Гүнивэр Аврора биш юм да. Чов. Даяараа унасан бол арай дээр явсан юм. Тэгтээ яах вэ? Nice. Миний гурав дахь юу лээ? Гурав дахь нөгөө 3000 токеноор, үгүй, point-оор авдаг event-ийн ийм skin. Let's go. Миний гурав дахь ийм grand skin. Grand тэ. Grand Collection-ы гурав дахь skin. Let's go. Йоо, за одоо энэ хоёр токеноор нь дарч яах вэ? Оо, яах вэ? Free Matrix normal болж байна. За, ингээд анх удаа event-ээс би бүр хоёр skin-ийг авч үзлээ. Let's go. 69 skin-тэй болсон байна. Би бараг за нийт хэдэн skin авсныг энэ event-ээс хэдэн skin авсныг энэ дэлгэцэн дээр тоог нь биччихье. За, тэгээд энэ удаагийн бичлэг дууслаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Түр баяртай. Тэгээд дахиад event-ээр олмоор байвал subscribe дараарай guys. Тэгээд энэ бичлэгэн дээр like дараарай. Баяртай guys. Bye.